Монгол улсын хэмжээнд 0-16 насны хүүхдийн эмнэгдэл жилд 1000 орчим бүртгэгдэж байна. За эмнэгдлийн шалтгааны цөөнгүү тохиолдол нь гинтийн буюу гинтэх, хахах гэх мэт анхны тусламжийг цаг алдалгүй үзүүлж чадвал аварч болох тохиолдлууд эзэлдэг байна. Тиймээс сургууль цэцэрлэгийн багш эмч гэх мэт хүүхдэд ойр асран хамгаалагчд болон өрхийн эмнэлгийн эмч сувлэгчдийн анхны тусламж үзүүлэх чадварыг сайжруулах хүүхдийн гинтийн эмнэгдлийн тав бууруулахад чухал ач холбогдолтой гэж үзэж байна. Та тусламжийг хүн цаг алдалгүй яг норм стандартын дагуу хүргэснээр маш олон хүний эрүүл мэнд амь насыг авах боломжтой юм аа. Ялангуяа яагаад одоо сургууль цэцэрлэгийн эмчнэрт хийж байгааг бол удан дүр бага насны хүүхдүүд эрсдэх эрсдэл маш их байгаа. Сургуулийн орчинд болон сургуулийн бус орчинд. За энэ үед одоо манай сургууль цэцэрлэгийн манай эмчнэр одоо яах вэ гэхээр яаралтай тусламжийг тэр бага насны хүүхдүүдэд цаг алдалгүй хүргээд түргэн тусламжийг эртэл нь тэр одоо зохих гэсэн стандарт эмчилгээг хийнэл гэж байгаа. Яралтай тусламжийг үзүүлнэ. За энэ үзүүлснээрээ түргэн тусламж ирэх оронд тэр бага насны хүүхд болон иргэдийн амь насыг одоо аюулаас аврах энэ боломжтой. А цааш нь бол одоо юу гэдэг нь те түргэний машин хурж ирж аваад цааш нь эмнэлэг хүртэл явуулах бас яралтай тусламжийн үйлчилгээ нь бол тусдаа. Одоо ямарваа нэг эрсдэл эрүүл мэндийн амь насанд эрсдсэн одоо бага насны хүүхдүүд болон бусд иргэдэд яралтай тусламжийг хэрхэн стандартын дагуу хүргэх вэ гэдэг сургалтыг мэрэгжлийн багш нар зохион байгуулж байна. Сургалтанд суугаад инженерийн бас л өөрсдийнх нь мэдлэг нь улам бат чинь ер нь хүний амь насыг аврахад эмчнэрийн ярил хамгийн их байдаг. Ялангуяа өрхийн эмнэлэг дээр бол зөвхөн аваар осолд орсон гэхгүйгээр гинт хүүхдэн татчихсан, гинт одоо амьсгалан зогссон амьлуулах суур тусламжийг одоо үзүүлэх шаардлага бол өрхийн эмнэлэг дээр гардаг. Зөвхөн ийм үед бол эмчнэр маань өөрсдөө энэ тусламж үйлчилгээгээ үзүүлээд явчдаг. Гэхдээ одоо энэ би боддгийн энэ эмчнэр амьлуулах суур тусламж яралтай тусламжийг үзүүлэхдээ бүр дадлагж явах хэрэгтэй. Зүгээр ер нь үзүүлэх ийм сургалтанд бол одоо суугаад байгаа мөртлөнгөө тэр яг хүний яг бодит амьдрал дээр ингээ хүрээд ирэхлээр бас эмчнэ ялангуяа залуу эмчнэр сандрах тийм ээ одоо яг юу ишээ нэг хэсэг хугацаанд яах тэр тийм юмнууд бол гардаг. Гэхдээ эмчнэр дахин ийм асуудлууд таараа дахин болвол ер нь тэрэнд бас дадлагчдаг. Гэхдээ энэ сургалтууд ийм орчин үеийн чиг хандлага гэсэн сургалтуудыг өнөөдөр ингээд зохион байгуулж байгаад бол бид нар бас баяртай байна. Зүрх зогсноос хойш 10 минутын дотор дефибриляци болон зүрхний массаж хийлгэсэн хүчний 50-75% нь эргэтгэн системүүд нь гэмтэлгүй амьд үлдэх магадлалтай. Харин өөг тусламжийг авч чадаагүй хүчний амьд үлдэх магадлал зүрх зогсноос хойш 10%-аар буурдаг байна. За тиймээс анх шатны тусламж үйлчлэхээ эмч нарын мэдлэг туршлагыг нэмэгдүүлэх чухал ач холбогдолтой сургалт болно гэдгийг онцоллоо.